Бидний дотны нөхөр Ахмад ажилтан Ядман 2020 оны 12 дугаар сарын 1-ний өдөр өвчний улмаас таалал төгсөж бидэнд нөхөж барсгүй гарц учирлаа. Тэрээр 1949 онд Баянгор аймгийн Баянгоо сумд төрж 1958-аас 1965 онд Баянгоо сумын сургууль 1965-аас 1968 онд Харангай аймгийн сургууль 1977-аас 1982 онд Зөвлөлт холбоот улсын Москва хотын үйлдвэрчний эмнэлгийн дээд сургуулийг тус тусын дүүргэсэн байна. 1968 оноос хөтөлбөрийн гарга эхэлж Баянгоо сумд багш, Баацхан сумд багш, Монголын ардын айранд албан хаагч 1975-аас 1991 онд Завхан аймгийн үйлдвэрчний эмнэлгийн хороонд зааврагч, хэрэгцээ нэрлэгч Отгон тэнгэр Аршан сүлгийн дарга 1991-с 2013 онд Баянгор аймгийн Шаргал зүйтэй Аршан сүлгийн дарга аймгийн нэгдсэн эмнэлгийн аж ахуй эрхлэлсэн орлогч даргаар тус тус ажиллаж улсад нийт 45 жилийн хөдөлмөрлөж Бавианыхаа амралтанд гарсан юм. Ажлах хугацаанда сум аймгийн депутатыг эргэдэйн төлөвчлөл хурлын төлөөлөгч эргүүлэгчээр удаадраа сумруудан ажиллаж Ухамсарт амьдралынхаа сүлчилж бүтгэлд төрөн олон нийтийн ажилд бүхнээ зориулсан бидний бахархан болсон Ахмад Ажилтан боломжлон хүмүүжүүлэгч байлаа. Түүний хөдөлмөр зүтгэлийг төр засгаас өндөрөөр өмнөж аймгийн салбарын төрмийн ажилтан зөвлөлүүдийг ардын хөдөлмөрийн даамын аюу хэрмүүдийн байдлаа хөдөлмөрийн хүмүүжүүлэгч даамын алтан гадсад Өдөрний багийн урдан дүнгийн бодлого болон усан дээр шагналуудаар шагналсан. Адилхан нөхөрсөн, хөдөлгөрчөн, үнэн шударгаар замжин өдөр бүр айлал бидний сэтгэл зүйн үйл хөдлөлтөн үйлдэл. Адилхан хайны өрхөө хөдөл төрөл төрсөн, найз нөхдөдөө гүн ирэвэл өдөрхий бий. Баянгор аймгийн иргэдийн төлөвчдийн хурлын засаг даргын таман газар үйлдвэрчний эмнэлгийн холбоо нэгдсэн эмнэлэг Ахмадын хороо Шаргал зүйтэй Аршан сүлэг Баянгоо сумын иргэдийн төлөвчдийн хурлын засаг даргын таман газар